Дэлхийн багш нарыг баяр гэхээсээ илүү багш нарын нийгмийн асуудлыг хэрхэн шийдэх, багш нараа чадваржуулах тал дээр сонгон найрхан дүүрэг анхаарч байна. Өнөөдөр чадварлаг багш нэртэй баг хурал зохион байгуулж, багш нарын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг сонссон байна. За хин нэгнээ буруутгах гэхээсээ илүү хамтран ажиллаж, шийдлээ олох зорилгоор багш нартаагаа ярилцж байна. Сонгон хайрхан дүүрэгт энэ хичээлийн жилд 152 сургууль цэцэрлэг боловсролын байгууллагад 6500 гаруй багш ажиллаж байна. Сургууль хөгжүүлэх их үйлсэд хувь нэмрээ оруулж байгаа багш нарын баярын энэ өдрийг сонгон хайрхан дүүргийн боловсролын салбар сургууль цэцэрлэгийн хүрэлцээгээ 100% шийдсэн байдал сурлагын амжилтаараа улсдаа тэргүүлж байгаа зэрэг бахтам амжилтаагаар өгдөж байна. Бид хөө одоо багцгаа чанарлуу анхаарч эхэлж байгаа. Энэ цэцэг заргын үйл ажиллагааны хөтөлбөр боловсрол төслийн томоохон төсөл хөтөлбөр одоо тусгагцаа энэ ажлын хүрээнд одоо маш олон ажлууд хийж байгаа. За түүний нэг нэсэг болох бөөм хөтөлбөр, эсэлтийн ерөнхий шалгалтын оноог дээшлүүлэх замун айлц 600 гэдэг хөтөлбөр явж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол Сонгон хайрхан дүүргийн одоо ерөнхий боловсролын сургуулиудын гадаад хэлний багш нарын ур чадварыг нэмэгдүүлэх замун сурагч нарыг олон улсын сургуулийн тэтгэлэг хөтөлбөрлөлт хамрагдах энэ бэлтгэл одоо томоохон хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За энэ ажлууд маань үр өгөөж өгж за энэ Эсэлтийн ерөнхий шалгалтанд энэ жил Сонгон хайрхан дүүргээс 14 хүүхэд 800 он авч ихтэй сургуульд ирсэн оролцсон ингэ явж байгаа. Чадварлаг багш 2023 арга хэмжээний үеэр олон жил үр бүтээлтэй ажиллаж бусдынхаа манлайлсан багш нарыг салбарын болон төрийн дэд одон медалаар шагнаж урамшууллаа. За ажил амьдралынхаа гараг Өвөрхангай аймгийн Бүрд сумын ерөнхий боловсролын сургууль одоо бол Нийслэлийн ерөнхий боловсролын 76 дугаар сургуульд мен тэмрийн багшаар 25 дахь жилдээ үр бүтээлтэй ажиллаж байна. За тэгээ боловсролын байгууллагад гаргасан ажлын амжилтыг минь үнэлж төрийн дэд одон медаль алтан гац одонгоор ингрэ медаль жоодон туйлын их баяртай байна. Би боловсролын байгууллагад 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Та бүхэндээ дэлхийн багшларын баярын 57 дахь өдөр Монголын багшларын баярын 20 дахь өдрийн мэндийг хүргэе. Тэгээ энэ өдөр ингээд боловсролын тэргүүний ажилтнаар шагнуулсандаа маш их баяртай байна. Ингээд хөгжил цогцлбор сургуулийнхаа хамт олон сургууль хүмүүжүүлэгч тэгээд эцэг ихтэй маш их баярлаа. Би 62 дахь сургуулийн баг ангийн багш мэргэжлэр одоо энэ жил 29 дахь ажиллаж байгаа. Тэгээ за тэгээ энэ UB Palace-ын ихтэй хуранц үзсэн сонгон хайрхан дүүргийн багш нар манд чадвар багш 2023 гэсэн үйл ажиллагаагаа одоо нэгэд ажиллаж байна. Тэгээ энэ цуг цугласан бүх эрдэмтэн багш нартаа энэ Монголын багш нарын 57 өдрийн одоо цогтой халуун мэндийг өргөн түшшүүлж ажил үйлсийн их амжилтыг хүсье да. Сонгон хайрхан дүүрэгт 3 дахь жилдээ хэрэгжүүлж байгаа боловсрол төслийн хүрээнд дүүргийн ерөнхий боловсролын сургуулиудын дундаж оноо 494.1 болж өссөн. Мөн IELTS 600 төслийн хүрээнд дүүргийн 27 сургууль төс бүрээс ахлах ангийн нэг сурагчийг сонгон авч 100% тэтгэлэгтэйгээр 2 жилийн турш хилний сургалтад хамруулж IELTS-ийн түвшний мэдлэгтэй болгож байна. Ингэснээр ахлах сургуулаа төгсөж байгаа хүүхдүүд гадаадын ихтэй сургуулиудад тэтгэлэгтэй суралцах бүрэн боломжтой болж байгаа нь боловсролын салбарт томоо ахиц авчирчээ.